За манай мөнх цэцэг өмнөх 1-р шатны шалгаруулалтын дээр шүний үнсэл дээр бид нарыг бүгдээр нь шап битл үнсчээд тэнцэт гараад явсан. Энэ удаад ямар дуу дуулах гэж байна? Энэ удаад зүрхэнд гэрэлтэх од дээр дуулагддаг уянгагийн дуулсан зүудний хаг хөөгт болж байгаа. Зүудэн дээр би чамай харсан. Зүнгөрөг учрын гэдгээ мэдэрсэн. Духалагч энэ тадааста сонсож. Дүр төрхийчин сэтгэлдээ би булагсан. Дүр төрхийчин би сэтгэлдээ булагсан. За яг хөө ер нь яг дээд өнгөнүүд чинь сая эхний тахилтан дээр бол хөрөхгүй байна. За тэр ч яг засаж болох зүйл. Энэ ахыгаа гэсэн тий ах чин төгөл төр хуур. Манай ахын найз. А ахын найз юм тий. Ахын чин найз бол нэг энэ дуу гих өрмөц сая их шиглүүллээ штэ. Сцил нэг чи ингээд тэр төгөл төр хуурынхаа сцил төгөлдөр хууртай дуулсан, фонограмтай дуулсан чи яг ялгаагүй дуулчихлаа. Уулын төгөлдөр хууртай энэ одоо тэр ахыч найзын хөгжимдж байгаа энэ хев маяг бол их өрмөц хев маяг. Энэ бол өөрөөр хэлбэл их тийм интим, их дотн, их тийм гүн бодлого ширсэн ийм хөгжим их шиглүүлээд штеп. Тэгэхэд чи нөгөө фонограмтай дуулж байгаа юм шиг яг л тэр хевшсэн өөрөөр хэлбэл хэлбрээр дуулж байна тийм. Энэ тоглосон хөгжмийнхаа чи юунд ороод захирагдаад энэ тоглож байгаа хев маягтай захирагдаад дуулж хавьгүй дээр л байх байсан баг. За тэгтээ одоо бас цаашдаа чамаг илүү сайн амжилт гаргах болов уу гэж найдаж тэнцүүлээ. Баярлаа. За мөцгөө ахихан байц очроод тийм ээ. За баяр хүргээ очиратаа. Гайхамшигтай сайхан тоглож байна. Баяр хүргээ. Энэ уралдаан тэмцээнд найзынхаа дүүд ийм том одоо дэмжлэг үзүүлээд хүрэлцэн ирсэнд чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Сайхан тоглож гээ. Тэгээ төгөлдөр хураа улам гоё тоглоороо ямар гоё уянгалаг хөглөг сэтгэлээсээ сайхан байна вэ? Тэмцсэн. Тэмцсэн баяр хүргээ. Я ерөнхийдөө дайчгүй, ерөнхийдөө дайчгүй. Чамд өөртөө итгэлтэй байх одоо юу гэдэг юм бэ? Одоо өшөө итгэлтэй дуулсан болвол сайхан байлаа. Гэхдээ тэр авьяас чинь нуугдаад байна. Тэрийг задал, гарга, өөрөө өөртөө ажил, тэ? Чамд бол авьяас байна.
тий тэнцсэн. Тэр төгөл төр хуурч залуу ахын чамд баяр хүргэе. Магадгүй дараагийн шатн дээр ч юм уу хоёлаа жалам харыг тоглож болох юм аа. За супер бидний барих байшлаа очраатай. Чинбахтайгаа хамт жалам харыг заавал тоглоё шүү заяо. За баяр хүргэе. Амжилт. Уу! Яа, за сэтгэл гоё байна уу? Оо, зөндөө өндөр байна уу? Яах бол гээл дотроо амжих хэцтэйс. Энэ тааснаас эсвэл тэнгэрээс хаана байна? Нисцээ. Агаарт нисцээ. За, хойн дугаар тэг 73 мөнх цэцгийн маань хөгжимчин. Хоёлаа тал зэмлээ. За, намайг очроот гэдэг. Аа. За, сая төгөлдөр хуураа тоглолоо шүү дээ, тий? За, очроото төгөлдөр хуур ер нь хизэнээс тоглож хэлсэн бай. За нөө манайх чинь харааны бэрхшээлтэй хүүхдийн сургууль гэж байдаг. Тэнд нөө мэрэгжлийн сургуультай тийм хөгжмийн анги гэдэг. 5 дахь ангиас аль ер нь тоглож эхэлсэн дээ.